Celebrity Pop Podcast-ийн шинэ дугаар таа хүндээ бүрхэд бэлэн боллоо. За гадаа дэлхийн дулаар л болж маш хүйтэн. Айн хүйтэн мэтэр. Өмнөх дугаараа баг дэлхийн дулаар ярьчихин байгаль дэлхийн сонссны яссан. Лайхтер хүйтэн байна. Тэгээд нус мусаа нээж байгаа л өгнө эхэлж байна. За өнөөдрийн зочин маань Ibukuro Tomoko. Яг Япон гэдэг бол тэ. За манай монголчуудын маань сайн мэдих. Tomoko маань ирсэн байна. За зөгийчин бизнес эрхлэгч Японы таг нуул. За тэгвэл өдрийн мэнд зургийг Tomoko. Өдрийн мэнд. Тэгээ бид төр зориулаад энэ пивны дарааллыг гэдэг ийм гоё юм өгсөн. Ер нь үлээ. Какинотане. Какинотане гэдэг юм байна. Энэ васабитэй байна дотор. Тэ? Васабитэй васабиг уугаа. Энэ васабитэй. Би васабитайг нь хийдэж. Шамлтай. За чирс ихч юм. Оо тий. Аа яа яа. Tomoko мон пи болоод байна. Пи. Ер нь алкоолтой юм уу дгүй. Ууж чаддгүй. Аа яа. Үнгэр гоё амттай байна. Тэгээ битүүр нэг өнөөдөр уурсан гол шалтгаан нь одоо битүүр чинь дандаа л уурс төр мурс төр ярддаг. Гэтэ өнөөдөр ер нь зүгээр Монголд бизнес эрхлэхэд ер нь ямар санагдчих байна вэ тий. Тэгээд ер нь ингээд ялгаа юу вэ? Ингээд нэг бид нар чинь ингээд энэ дотроо байсаар байгаа л яг өөрсдийнхөө нэг юм асуудлуудыг нэг харж чаддгүй нэг юм харьцуулж чаддгүй шүү дээ. Та бол ингээд яг гаднаа хэлэхгүй гэсэн дотроо бодоол явж байгаа шүү дээ. За тэгэл тээ. Тэгээ ер нь яг бизнес эрхлээд явхад ер нь хэр вэ? Гайгүй юу гэдэг асуултаар эхлэе гэж бодож байна. Тэгээд 9 шидийн мэр нүү. Заавал зөвхөн тэгэл бизнес эхэлтгүү тэгэл гоё хол ойрын ховж үе бүгдийн сайхан базээ хэтэл. Одоо зүгний ячхаггүй эрэхтэй хэр удаж байгаа бол одоо 8 дахь жилдээ явж байгаа. Араа 8 жил болоогүй. Тийм. Миний нийт Монголд 23 жил амьдарч байна. 23. Тэр чинь тэрний 15 жил бол зүгий чинь байгаагүй. Тийм. 15 6 жил. Тэгээд сүүлд нь хэл явуулсан тийм. Тийм энд би чинь Япон компанид ажиж явцсан монголч шүү дээ нэг тэгээд ресторан ажиллуулж ирсэн тэр үед цалин амьдэрсэн түүх бол ерөөсөө тэр байхгүй юу тэрнээс усад үед дандаа хуваараа цалин авчилжсэн тэ цалин амьдэрсэн түүх бол 2-3 жил Японд одоо би нэг цалин авч ажилласан гэх юм асуумаа санагдчихлаа Японд одоо ингэдэг байхгүй чинь Яг англиар л да salary man гэдэг тийм. Salary man. Цалинтай ирэл гэсэн юм гэж бодчих. Манай гол зүгээр ажилчин гэвэл нэг ерхий тийм. Яагаад тийм шинжлэл гэдэг юм тийм. А salary man. Salary man гэдэг шүү дээ. Salary man юу чи? Salary man болохоор одоо нөгөө юу юм бэ? Одоо нэг casting хилж байгаа бахад бодвол тий цалин авдаг давхарг тий нөгөө одоо жишээ юу одоо нөгөө байшин барилга барьтын хүмүүс бол ихийнх нь өөртөө эцэм байдаг аахгүй одоо өдрийн хитэр гэрээ хийгээд явчихдаг тий тэгэхээр тэд нар чи сараар юм биш болчиход байгаа өөр одоо нөгөө татвар төлөөд одоо нөгөө тий бизнес эрхлэгч болоод явчихдаг Я Японы тухай мэдэн дээр тэгж шүү дээ. Salary man. Цалинтай хүн гэсэн утга тал та. Тэгэхээр шүү дээ work шүү дээ тий. Employee гэх тэг. Аха тий тий. Сони ойл болт тий. Тэр цалингийн өндөр бага намаагүй цалиндаа очивэл сараар юм уу? Сараар юм уу? Амбайт тэр яагаас сонь сонцсон юм. Гэхдээ Tomoko л хэлэх юм. Яг одоо worker тийм үү ажил хийдэг хүн тийм employee ч гэдэг юм уу тийм employer ч гэдэг юм ингээд ярьдаг шүү дээ. Японы тухай мэдэн дээр ч юм уу одоо Japan Times Wise дээр ч тийм байдаг хаа salary man тийм үү тийм ч зүт salary man мөн тийм salary англиар л дээ. Сонь санагдаж байна. Японд ер нь их өрмөц шүү дээ тийм Япон хүмүүс төрийн явуулдаг нэвтрүүлэг гол зорилго нь юм аа одоо нэг барууны үзэл мүзэл гэж ярьдаг штеп консерватив үзлийг л ер нь
олон талаас нь л ярьдаг. Тэг ингээл мөнгөний талаас нь, үзэл санааны талаас нь, уул уурхайн талаас нь, захиалгааны талаас нь, тэг жирийн бизнес эрхэлж явж байгаа хүний талаас нь, тэгээд олон улсын талаас нь, цаг агаарын талаас нь, тэгээд бүх талаас нь. Цаг агаартай холбогдсон. Гүй одоо манай кам байж марга цагуурч болчих гээд байна. Сөүлдөр. Тэгээд өнөөдөр гол урьсан зорилго маань бас таныг ингээд Монголд байгаа гадаад хүн ер нь Монгол бизнес эрхлэхэд ямар зовлон бэрхшээлтэй. Одоо ингээд нэг хараад бүр нэг гайхдаг шүү дээ. Гүй чи ямар сони юм бэ гэж боддог нэг тийм тохиолдлууд гардаг шүү дээ. Тиймэрхүү яг бид нэр өөрсдийнхөө оолж харддаггүй. Тэгээд таны оолж зарсан тийм сонирхолтой зүйлүүдийг л одоо бас битөөж гэсэн өөрсдөө бас харж байгаа юм л дээ, тий. Одоо юу шүү дээ. Миний хувьд бол Японд бизнес хийж үзээгүй юм чинь. Яг Японд бизнес тий, Японд бизнес хийхэд ямар байдیں۔ Аа Монголд бизнес хийхээс ямар ялгаа байдیں۔ гэдэг нь одоо яг хэлж чадахгүй л дээ. Та бол ингэх юм тий, Японд очиод бизнес хийх юм бол харин гайхах юм. А тий, а тий. Аа, үгүй ойлгох юм. Манай Монгол шууд ингэчдэг шүү дээ. Тий. Гогн ингэж хэрэлддэг шүү дээ. 20 цаас нүгэл болчдөг биз дээ. Тий. Зүгээр уулзчаач гэж. Тэр бүр шарам хорнд яваа. Тэгээд ихтэй нэг юу байдаг шүү дээ. Одоо зөвхөн бизнес дэж биш те. Одоо нэг монголчууд чинь ерөнхийд ингэж ерөнхийд нийгмийн хувьд гадаад хүмүүсийг сайн шингэж авч чаддаг хүмүүс байдаг. Байдаг шүү дээ. Одоо жишээ Мести орсууд те. Урдаас ирсэн хүмүүс нь аль хэдийн уусаад одоо Монголын иргэн болоод явчихжээ шүү дээ. Аа, тэгсэн хэрнээ одоо тэгсэн хэрнээ ийм болохоор ч юм уу? Аа, одоо монголчууд одоо нөгөө хальт ингэ дарахлаа байж дээ шүү дээ одоо нөгөө гадаад хүнийг. Хальт одоо ингэ хаана гадаад хүн байна те? Тэр хүн одоо арай одоо тий чи гадны хүн шүү гэдэг. Тим юм бол хальт хальт харагд тий. Гэтэ тэрэн дээр одоо би бол нэг имзэглэх цаг бол өнгөрсөн бүр одоо тий уудан байхдаа тий тий дээр үед бүр жаахан байхдаа тий хорын хиддтэй байхдаа жаахан имзэглэж ойлч юм болоо тий одоо л тэр цаг өнгөрөөд ихтэй манай компаниг байгуулахдаа бол би анх Нямбатар сайд олонгуудаа юу ячдаг байхгүй хилэлцүүлэх зөвхөн сайд зөвхөн байгуулсан уу яасан бэлээ нэг хурал олчдаг байхгүй юу тэгээд тэнцээ би дуудахдаа нөгөө зөгийн мөгийгөө ярьчихээ илтгчээр үрсэн юм уу тий нөгөө гадаад хөрөнгө оруулах чи тий одоо нөгөө юу орчин ямар байд юм бэ гэх тий тэгээд тэрэн дээр чи ярьчихсэн л та тэгээд гадаад хөрөнгө оруулалт гадаадын хөрөнгө оруулалтын компани гэдэг чинь Монголд бол ямар ч хэрэггүй байгаа байхгүй айгүй аюултай хизээ бол хизээ одоо нөгөө янз бүрийн одоо нөгөө юу гэдэг вэ лицензүүдийг хураах үйл ажиллагаагаа зогсоох тий Монголд хөрөнгө оруулах гэдэг нь тий аюултай байхгүй юу тэгээд тийм болохоор би бол компани байгуулаагүй монголчуудыг уруудад та нар байгуулж игээд тэгээд тэрэн дээр нөгөө захирал болоод суусан юм а гэсэн юм ирсэн. Аа. Тэгээд мартцсан байсан чинь сайн нөгөө тэр сүрөгагийн тухай цацчи яриад явчихсан тийм. Тийм. Тэгээд тийм юм ийг харж исэн болохоор тий бид нарын хувьд бас айдтай байдсан шүү дээ. Ер нь миний зүгээр бас ингээд ажиглаад хараад манайхан одоо жишээлбэл хятад компаниуд дээр маш их ажиглагдсан. Бүр ингээд сайд дарга марга бүүн өрөө нийлээд гулхтаад бүгсэн дээр налгатай болчихсон. Шууд сайд нь өө хөрөнгө оруулалт дээр оруулаад ирсэн гэж байгаа л оруулаад ирэнгүүт нь бүх юмыг хураагаал шором оронд нь хийгээл бүр амар юм болгол тэгэл өгөө явуулж байгаа жишээ. Зөвхөн Японч яг хятад тэр сумын хятадын хөрөнгө оруулалт дээр айгүйг ажиглагдсан. За тэгэл нөгөө төлөч чи ингээд үйл ажиллагаа явуулах гэж хат нөгөө орон нутгийнх нь бас айгүй Амуусан хэттууд гэл ингээл дайрч байгаа тохиолдлууд айгүй. Тэгэхээр одоо таны ярьж байгаа бол эрсдэлтэй гэдэг нь үнэн л хэрэгтэй тийм. Ингээлтчгүй маш өндөр эрсдэлтэй.
За тэгэл гадаад хөрөнгө оруулалттай холбоотой бас нэг юм энийг бас би хүмүүсээс сонсч ирсэн. Тэгсэн сая саяхандаа энэ эрхөөрөгч намын хинж ярьч нэг гишүүн ярьч уу тий. Гадаадас хөрөнгө оруулаад ирэхээр Монгол банкын дээр нөгөө хөрөнгө оруулалт ингээд барьчдаг. Тэгээ тагнуул магнуул нь мөнгө уугах, терроризм ч юм уу тийм юм шалгадаг юм шиг. Тэгээ гаргаж өгдөг юм нэ. Тэгээ нөгөөтгөө буцааж авах маш хэцүү. Тэгээ нэг ийм юм ингээд гаргахад маш хэцүү болчихдаг гинэ. Тэгээд тэр хэний явуулдаг юм? Гэхдээ явуулах ч юм одоо тэр мөнгө уугахтай холбоотой ч юм уу тагнуулын байгууллага шалгадаг л өгөө банк шалгадаг. Уддаг гэсэн үг. Тийм маш хууддаг. Гадаадаас нэг хүмүүс нь хөрөнгө оруулаад ирдэг тийм. Томоогоо сайн бас тийм яасан шүү. Би зүгээр дээр ярьж байгаа юм сонсчихсан. Ковидын үеэр бүр амар гайхсан гэд. Ковидын үеэр хэцүү мацаад бүр валжсан гэсэн тийм. Тийм шүү дээ. Японд газаад эргэж ирсэн чинь сэлийн дараа тийм хил дээр газаад гач юм болсон шүү. Сэлэг дарахны хил дээр үү? Тэр чи хилтэй байсан. Яа, тэр үед хилтэй байсан юм мэдчих юм чи бид нар чи. Наати пост нэрээр. Наати пост руу дахин наадгийн пост руу. Дархан сэлингийн одоо нөгөө тэр дөрөн замд чи лөө одоо нөгөө тэр орхоны тэнд ингээд цагтаа нар зогссон тий. Тэгээ оруулах оруулахгүй гэсэн тэг буу юм болоод нөгөө гарах нь бол дархан бол гарахд айгу дуртай аахгүй гарах гар гар. Энэ гота сэлингийнхээ авахгүй авахгүй гэх. Хачи юу болсон шүү дээ. Тэгээ яаж орсон та? Оо тэгээд ийм юм болчоод байна гэсэн чи юм. Аа. Японоор ярьдаг хүн байлгүй. Тэгсэн чи одоо нөгөө Twitter дээр бити бич мич гэсэн хүмүүс гарч ирэв тэгээ. Twitter-ийг шантажсан биш. За их ч мичдөө тэгвэл. Гэ шантажсан биш тий. Одоо би бол ингээд Twitter-ийг одоо ямар нэг юм байдлыг тий одоо юу гэх өөрийн хаан зовлон өөр төр болж байгаа үйл явдлыг сайн зүгээр одоо ингээд явуулах гэж бичиж байгаа биш аахгүй юу? Одоо ямар ч гэсэн одоо өдрийн тэмдэглэл байгийн тий. Тэгин удаа хаяа тийм юм дээр ч одоо Twitter дээр битий бич гэсэн хүмүүс гараад ирсэн шүү дээ. Наадхаа устгах яв гэдэг. Устгах ч үгүй. Энэ Twitter харуулах юм дээр дараагийн үйлдэл юу нэг монгол хүн болж байгаа. Би одоо сүүл таны ингээл хараад байна. Та бараг Япон хүн биш бараг монгол хүн болоод байгаа. Я юу гэж гоо ер нь ингээд нөгөө гаргаж байгаа оо хабит гэх юм уу тий ер нь ингээд эн чинь уусж гин уу та яаж тий нөгөө та саний Японо руу явчихд бүр идсэн ш тий тэнгүүт ингээд ажиглаж байна ер нь ойлгоц чин аа сая Японо руу яваад тэгсэн чи ийм байна Япончууд нөгөө чанга ярихгүй гэдэг зарчим нь амар барт юм бэ маск зөөхөөс илүү тэгээд эн хаан орсон одоо нөгөө юун дээр лифтэн дотор ийм зурагтай байгаа байхгүй юу. Тэгээ нөгөө кафе мафед гэсэн ийм зурагтай байдаг байхгүй юу. Тэгээд би бүр гайхаж юм чи. А дээрээс тамхи татдаг газар байхгүй болсон. Японд чи нөгөө стейшн болгонд ингээд одоо 2-3 тамхины зэрэгтэй байсан. Оо тийм чи. Ер нь байд. Татдаг билүү? Үгүй би гарцсан. Аа. Би ганцаар. Гарцаа гараад 17 жил болсон. Аа за. Нэг 2-3 газар байсан чи. Тэр нь бүр ингээд нэг удаа орох хүний тоог хязгаарлалцсан. Одоо 2-3 байсан нь нэг болох уу. Дээрээс тэндээ нэг удаад 2 хүн орох ёстой мостой гэсэн юм тоо тавьчих. Тэгээ нэг удаа тамхи татдахга цуваа ингээд өсч. Очирлаа. Очирлаа. Тэгсэн чи кафе юунд одоо нөгөө там хийний зэрэгтэй газар би нөгөө мөнгө төлөөд орж байгаа хгүй кофе мафи тий уух шаарлаггүй би нэ тэгээ нэг уцаар ярьт юм уу гэсэн чи уцаар ярьж болохгүй хүн нөгөө ади уцаар ярьж болохгүй тий нөгөө хамт ирсэн хүнтэй сууж юм ярих гэхээр чи ийм зургатай байгаа тий бүр яа гэдэг бүр ерөөсөө айгүй хэцүү санагдчихсэн шин надаа та тэлэр яг Япон биш болоод байгаа юм шиг. Тэгээд энэ коронавигийн өмнө хойно бол шал өөр болсон байх. Ямар гэсэн. Эх
сүржигс юм уу дэлхий дээр. Тий, тий амар чинь. Тэгвэл одоо тэгвэл тэр инерц нь ингээл Японд ч гэсэн үржих юм тий. Тий, харин. Амар амар ийм зоот. Чимээгүй байгаа, чимээгүй суугаарай гэсэн тийм юм би чинь. Тэгээд одоо чимээгүй ингээд тий бүгдээрээ тэгж тий. Ингээл тий ядчаад тий одоо үнхээр Япончууд ингээд тэр коронавигийн эсрэг гэж бодож байгаа юм бол ширээ мэрийн ингээд зай завсарна ингээд томруулад жахан хоол суулгах ч олон доо. Тэгсэн чинь бүр ийм жижигхэн ширээн дээр хажуудлын ширээн бүр ингээд ирж байгаа юм чинь. Зай завсар аягүй байна. Тачаа сэлэнгээс очисон юм чи одоо айгүй хчүү санагдна гэсэн. Манай энэ ч одоо их чин одоо том идэлэн газар дээр сэлэнгээд Газрын үү гэж. Юу л байна газар уус тийм. Айгүй тавчуу тэгээд. Тэгээ нөгөө юу мэдэн штэ Airbnb хончгоо. Airbnb. Нөгөө юуны артгерийнхэн дагуулад наймуулаа явж байгаа. Аа нөгөө хоол хийдэг залуучуудаа. Тэр Японоор явна гэт. Тэгсэн чин тэр доктор бас ийм юу те. Байш. Хаус ахгүй юу? Тэгээ аа нөө хаус дотор юу? Хаусн дотор тэгээд 9 цагаас хойш тийм ямар дарамттай юм бэ гэдэг тэд нар тэгчихээ. Энд чинь ч юм бол бүр бид нар ч юм орилж гэж хачаад бүр инээж хөрөв. Амин үү. 12 цаг хүрэх. Арх мархи байгаа. За ахын жоохон онтойг чи юу хусаад байгаа юм бэ? Бид нар энд ууж байна гэдэг үү. Тэ нэр их чөлөөтэй гоё байгаа шүү тийм. Бас нэг амралтанд оцсон чинь юунууд нэ нэлээ ойроо 12 нэг юм үртэл юм бож гэдэг тэгсэн чи баг манай хүүхд сайн унтаад байна та нөтг өргөжлөв сайн унтаад тэгэхээр яг та яг монгол хүн болж байгаа нь үнэн юм байна л да монгол хүн ямар ч япон хүн гэж хэлцээ болж байгаа та яг прус шиг болцсон биз дээ яг хайбрид болцсон байхгүй яг бензинч биш батарейч биш би монгол биш юм аа Би нэг пост биччихгүй. Америк руу нэг Вашингтонд очиод. Тэр голдон дээр ахтаж явсан чинь олон машинууд нэг юм цинхэр пүрүс байна. Пүрүс 20. Тэр нь яваад хүүх ин Америк чинь Монгол машин байдгийг биш гэсэн чинь хүмүүс. Хайбрид. 15 онд. Монгол машин уу? Монгол машин байж штэ энэ гэн. Японд намайг очиход би нэг Токио очиод Токио нэг ороод тэгээд юу л Нагоя орсон баха. Нагоя ингээд ороод яхад тухайн үед бол их л гоё л байсан. Бид нар ч Airbnb-ийн байшаа аваад тэнцэнэ чанга чангараа шоудж моотход бол яхачгүй хинч яхачгүй лс. Тэгээд зүгээр нэг шүн нэг цаг дээрээ дуучлараа жоохон аяхан угаараа гэж хэлж байна. Явсан тохиолдол бол баа. Бас хүн ингэж залсан биш. Ханд гисэн үү? Noise complaint нэг ганц хийсэн тэгэл. Гэтэ ер нь цагдаа Японы солонгост бол цаг годамж цагдаа таарад нөгөө юм хаяг асахор урд урал ингэ зааж өгдөг те. Аа. Солонгос юм. Тийм. Тийм солонгос сүүлч байж. Метроны буудлаа амдуураад. Яаж урд урал алах. Санаа зовсож гэж. Яг Монголтой гэж үзсэн. Монгол чинь ихтэй гоё штэ. Хани яа та ингэж гоё нь ярьж байгаа. Гэтэ мэдээж нэг өссөн очноос өөр газар юм чи. Тий. Та хэдэн онд ирсэн үү? Би жанх 97 онд. Аа. Оо 10 төсөж байгаа штэ. 97 онд ирээд тэгээд явчихсан чи хүүхдтэй болоод. Тэг хүүхдтэй болсон чи Монголд хүүхд үзсгэн хамаагүй дээр санаг тухайн үед. Аа тийм. Монгол залуутай танилцсан. Тийм тийм тийм. Тэгээд хүүхдтэй Монголд үзсгэн хамаагүй орчин сайдаа тий. Аа хүмүүс одоо хүүхдгийг харж үгүй гэсэн хүн ч болтон, цэцэрлэг ч болтон. Японд ч цэцэрлэг тухайн үеэс дутагтаад тэгээд Одоо хүртэл юу шүү дээ. Тэр асуудал нь шийдэгдэйг байгаа. Цэцэрлэг нь бас асуудалтай юм. Тийм. Тэгсэн хэрнээ хүүхэд гарахгүй гэх хүмүүс залуучуудыг. Тэгээ хоёр хүний дундаас 1.1 ч илүү. Айгуу бага хүүхэд гарчаа шүү дээ. Зөвхөн төрөлтийг дэмжинэ гэдэг юм тийм. Авбайшин гэх. Чадахгүй байгаа шүү дээ.
Ядахгүй юу? Тийм, тэгээд ер нь тэгээд миний ирсэн 97 айгу сонирхолтой байсан Улаанбаатар ч юм. Тухайн юм бичлэг мэдлэг үзэхээр бол амьдрал бол нэлийн хүнд байсан. Тийм, амьдрал бол хүнд байсан. Нөгөө 97 онд арайж гайгу болсон. 90-ийн оны их хүн ич бүү. Картын барамаар. 2000 оны бичлэг мэдлэг хүнд гарч орчин тийм. Айгу сонин эдийн засагтай. Гэтэ одоо ч хэвээр үл тээ. Нэг өөрчлөлт хийх юм чинь байхгүй бол гэж. Би гайхчихсан байхгүй юу? Одоо хоёр үд чи Монголд ирээд Вистахка гэж хэдэж штэ үсгээ Монголдаа. Вистахка орсон чи гутлмод Японоос үтэй байдаг байхгүй юу? 2-300 доллар одоо 2-300 мянган төгрөг чи 2-300 доллар байсан. Вистахшин төгрөг үнэтэй шээ. Тэр бүр гайхаад тэр хүмүүсээс асуухаар одоо нэг уяатан найзуудаас те энэ аавын цаанд хэд вэ гэхээр 80 доллар маа гэдэг багхгүй юу? Ухаан үед чинь тэг 3 сарын цалин гар хөтлөө ахын байна гэдэг те бүр гайхаад байсан. Одоо хүртэл хүмүүс 3 сарын цалин гар хөтлөө ахаад байна. Яаж аадаг юм бэ? Их ч н одоохондоо ойлгоогүй байна. Тийм тийм оо Монголын эдийн засгийг бол тэр үеэс хойш судалцаар байгаа даа. Одооч ойлгохгүй явж байгаа. Зарим зарим эдийн засгийг бол ойлгохгүй яа. Улсын хурлын гишүүн сая 500 мянган төгрөгийн салбар гэдэг нь шүү дүр хэмтэй. Айгүй бага салбар. А тийм үү? Тийм. Улсын хурлын гишүүн сая 500 мянган мөн тийм. Уг тэр хэвцэл. Одоо нэг жоохон өсөөлгөө 2 сая мөнгө өгсөн юм байна. Цалин төлөө тэмцэхгүй нэ их урал. Хүлгөө өндө бат эрдэнэ ургал ганцрахтай тэмцэн дээ. Би бол цалингаа асуухгүй л гэдэг. Усны бол ерөөсөө тэмцээгүй. Энэ тэмцэх ёстой шүү дээ. Гоо нь бол зөв шүү дээ тий. Би цалингаар амьдрмаар нь тий. Яа би бас тэр чинь ажиж шүү дээ. Хуралцсан тий. Тийм шүү дээ. Суулганд хурлсан. За тэгээ нэг уйдхтаа юм ярьдаг гişүүний үгийг ингээд сонсох юм бол чи бүр тий хитэн цагаар ингээд сонсоош. Торчрох байхгүй шүү дээ. Тэгээ хүн болгон ярих гэн тий дүүхтэй. За. Цалингийн төлөл тансаг шүү дээ тий. Монголчуудын тий нэг гэжтэй тансаг шүү дээ. Мэдхгүй шүү дээ. Манай аав усын альба хагч байсан баггүй юу? Төрийн альба гэсэн. Төрийн альба хагч. Үстэ нэг усын онгоц байдаг нисгэгч байсан. Тэгээ усын ажил хийдэг хүмүүсийн дотор бас бол эмч нисгэгч хоёр бол хамгийн өндөр салинтэй. Тэгсэн ч гэсэн ингээд нөгөө чэжиндээ цалинга нэм гэсэн ийм зурагтай те. Ийм нөгөө зүүдэг юм зүүгээд ажлын хантай нийлээд явчихдээс. Протест гэдэг. Цагсаац юм лээ. Цалинга нэм гэдэг. Тэ явдаг байсан шүү дээ. Гэтэл манайхан явахгүй. Манайхан ч нэг тийм юм шүү дээ. Цалингаас гадуур айвуух орлого олд юм шүү дээ. Нөгөө хизээ л амар олон жил юм. Би нэг юм CD хөвлүүлдэг газар нэг CD хөвлүүлэхгүй юу? Тэгсэн чинь энэ яамнаас нэг CD ороод ирсэн баг гэлтэхгүй. Яамнаас. Тэгсэн чинь би чинь тэр тухайд 2000 төгрөгөөр CD хөвлөсөн чинь энэ хардаа хөшин наач 30,000 төгрөний CD штэ гэлтэх чинь. Энд чинь яаж байгаа юм гэдгсэн чинь ингэдэг гинэ нөгөө CD хөвлүүлэх гэж авчирсан нь 2000 төгрөг нэмээд тэгэнгүүт нөгөө газрын дарга нь хидэг ч нөгөө ингээд шат шатандаа ингээд нэмээд тэгээ 30,000 төгрөний CD болцсон. Би тэгсэн чинь ажилтнад 20,000 төгрөгөөр нөгөө CD гаргалж байгаа байхгүй. Тэчээд юу гэсэн юм бэ? 15 дахин нэмэгдсэн. Баахгүй. Тэгээ 10 ингээд шат шатандаа ингээд нэмээд. Тэгээ сонгон шиг. Одоо та ойлгож байна уу тэр хэдэн зүйл? Тэр найд чинь ихтэй нөгөө одоо гемт хэргийн эдийн засаг нь шүү дээ. Далт эдийн засаг биш од найд чи одоо гемт хэргийн эдийн засаг аахгүй юу? Тийм. Аа тийм биш бас нөгөө юу байна тий. Нөгөө сүлжээ мүлжээ одоо нөгөө янз бүрийн бас бизнес эрхэлтэй шүү дээ хүмүүс чи хажуугаар.
Гэтэ нэг ийм сайн юм ажилт удаа. Нэг энэ гимт хэргийн эдийн засга бүгд хөлийн зөвшөөрч юм шиг санагдана та. Иргэд хөлийн зөвшөөрч юм. Тэрийг одоо чанга яриад хорч чадахгүй. Харин хинч хорч чадахгүй. Бүгд угаасаа тэр нэг ингэ мэддэг, хөлийн зөвшөөрдөг. Бүр хуулийн байгууллагууд нь үртэ тийм. Дотроо. Тийм үү. Хууль юм цагдаагийн байгууллага хүртэл дотроо ингээд төсөө ингэ зарцуулж байгаа. Бас сонирн байгууллаг. Их ч нэр мэдгүүдтэй гэж. Тийм би гэхдээ гайхаад байдаг аахгүй. Ийм гемт хэрэг бол зарим одоо гемт хэрэг бол ингээд улаан цайн байгаа шүү дээ, тий? Байгаад байна шүү дээ, баясаар л байгаа шүү дээ. Тийм. Одоо нөгөө амраа бол зүүнний үзэл, барууны үзлийг дэмжээ, тий? Зүүнний үзэлтэй ингээд яваад байгаа шүү дээ. Тэг би бол дандаа хэлдэг аахгүй. Энэ зүүн баруун явах үе энэ хулгайгаа болуулж болохгүй юм хэрэг. Болж батгүй юм миний төв гэж үү? Тий. Би чамд өгдөг гэж дандаа. Би саяхан нэг пост оруулсан юм үстэй. Монголчууд юу хийж байна вэ гэд нэг хүн асууж байгаа байхгүй. Монголчууд дээд доодгүй хулгай хийж байна аа. Гэтэл тийм бол хийж байгаа шүү. Тэр постыг харсан уу? Хараагүй хараагүй. Миний тийм пост хийсэн шүү. Харин тийм үү гэдэг одоо. Яах ч өстэй одоо мэдэхгүй би. Одоо нөгөө энэ нийгмийнхаа нэг хэсэг нь болсон болохоор үнэхээр одоо тэмцэл юм тийм үнэхээр тэмцэл яриа л энэ тэгэл тийм ингээд хараад хаана юм шүү дээ одоо нөгөө ер нь ингээд хулгай хийж байгаа хүмүүс сайн хүмүүс эдэг байхгүй тийм тийм аюу сайн тийм одоо нөгөө яриа сухлаар аюу хоо аюу сайн хүмүүс аюу боломж тийм бид нар найз тийм шүү дээ тэгэхээр чи тийм юм дээр яаж чадахгүй болчиход байгаа байхгүй тийм шүү дээ тийм шүү дээ Яа амраа үтэн ярддаг юм бол юм байхгүй. Яа барууны үзэл гэдэг маань баруун жигүүрийн л те. Одоо чи энийг ингээд энэ ингээд төр гэж одоо. Энийг төр гэж одоо. Энийг төр гэж одоо. Нэг иймэрхүү юм заа. Нэг юм хийж одоо. За энэ төр заа. Тэгвэр энэ дээр энэ төр нь ийм төрийг битээ нэг ийм болгочих гэдэг байхгүй юм ч юм. Аа. Болгоод гэм багсах гэдэг. Одоо тэр олон байгууллагуудыг татан буулгаад ч юм уу те. Төрийн оролцдог юмуудыг багсгаад чинь. Одоо ийм байхад энэ дээр ингээм ямарч нам гарсан очивол сайхан энийг зарцуулаа л тэ. Аа. Энийг ийм жижиг юм болгоч тэ. Ингээх юм бол нөгөө зах зээл нь улам томрол тэ. Төрийн нөлөө төрийг л ийм төр энэ мөнгө идэх, мөнгө хийх гэх юм. Make money гэж яг мөнгө хийх гэж яг сонио орчуулалаа л тэ. Модон орчуулах тэ. Ийм бүтцэн байгаа. Тэгээ төр нь айгүй оролцоотой учраас Тэргүүрэл хэрэгсэл болох л мөнгө болоод байгаа хөөх. Уг нь бол зөвгөө үржүүлээд мөнгө. Штэ. Би тэр ингээ пиво уугаад юм уу? Пиво зараад мөнгө хийлээ. Бас нэг ийм сони юм. Моралитигийн асуудал юм. Ёс суртахууны асуудал. Нүүдэлчдийн гэх юм уу? Нүүдэлчдийн моралити яг суурын соёлтой хүмүүсийн моралити хоёр бас нэг жоохон өөр байгаа гэж шүү. Миний зүгээр анзаар. Одоо чи суурын соёлтой одоо чи Япончууд бол ингээд нэр төр гэдэг бол бүр ингээд аамир шүү дээ тий. Нэр төрөө алдах юм бол харакири хийн тий. Аамир юм бол амиа хорл ам наснаас нь илүү үнэтэй байгаад байгаа хөөхгүй тийм үст дээ. А гэтэл нүүдэлчдийн хувьд бол нэр төр бол нэг тийм чухал шүү дээ. Гүтгэл манай хүмүүсд гэл сургуульд явуулчих чухал шүү дээ. Тэгээд айгүй тийм сони юм реалистик юу гэдэг юм бэ? Прагматик юм уу нэг тийм сонд юм ажиглагдаад байгаа надаа. А одоо бол бид нар ингээд нөгөө сошиал медиа хөгжөд одоо бид нар илүү ийм суурын соёлын ийм нөлөөнд автаж эхэлж байна шүү дээ тий. Ингээл нөгөө сошиалор ингээл давлгаалаа л да папу гээл тэгсэн чинь сайд майд ногцордог ч юм уу тий. Энд чинь бидний хувьд айгүй шин үзэгдэл байгаа даа бохоо. Одоо сая анх удаага сайд хэлзүүгнээс болоод огцорж байгаа бохоо. Энэ бол бүр ингээд манай түүхэн тэмдэглэлтгэр анхны үйл явдал болж байгаа. А гэтэл Японд бол зөндөө олон удаа ингээд хэлсэн үгнээсээ болоод аюулгүй бол харакири хийсэн ч тэгвэл гарсан байж магадгүй. Японд бол огцорчдаг тийм. Аа. Жишээ нь онгоцныхоо тийзийг даалгасан бол гээл тийм. Оо нөгөө албаны машинаар лагер явсан гээд. Тэгээд тэгвэл огцорчдаг. Гэх юм үстэй. Гоёо тийм ээ. Тэмүүд хулгай хийхээ нөгөө нэг ёс зүгүү гэж юу гэж бодохгүй. Ингээд энэ угаасаа байх хэвээр
энэ хулгай яж байгаа юм чи би яагаад хулгай яж болохгүй гэж гэдэг тийм л процесс явагдаад байна. Гэтэ манай ийм та манай одоо Монгол үндэст одоо монголчууд маань Чингис хааныга маш их эрхэмлэн дээдэлдэг тийм үү? За тэр чинь угс том хүн түүхэн тийм удирдахч хүн лидер хүн тийм. Тэгээ Чингис хаана ингээд аа маш хой дээдлээ зургийн залаал ингээл байдаг юм бүртлээ ингээл тийс өөр юм идэх байхгүй тийм. Аа. Жишээ нь Чингис хаан бол сайн байлддаг цавчдаг нь бол жанжин болох чинь тийм үү? Одоо мэрэцэр чим гэдэг шүү дээ. Хамгийн сайн нь тийм үү? За хууль мүүл нэг жоохон сайн оролдог нь хууль зүйн сайд болох чинь тийм. Яг л нөгөө хүнийг ур чадвараар нь үнэлэл ингээл явчихж байгаа байхгүй тийм үү? Тэгэл нөгөө Чингисийн зураг залчаал тэгэл бодлоо хэлэл лөө үрдэл тийм. Шаал тис өөр ингээл яваад байдаг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг ийм нөгөө нэг оюун санааны тийм үнэт зүйл гэдэг юм нэг тийм монголчууд ямар үнэтэй вэ? Ямар үнэтэй вэ? Надад ийм юм гэхдээ Чингис хааны түүх бол ер нь ингээд давтагтаад байдаг санагтаад байгаа юм. Чингис хаан бол би чинь Японы Васедагийн их сургууль түүхийн анги төгссөн мөхгүй юу? Монгол. Амар юм шүү дээ. Монголд одоо түүхийн хичээл үзгээд ирсэн хүн шүү дээ. Ерөн ирсэн онд тий. Васеда ч одоо дандаа лагу төгссөн. Тийм биш л дээ. А хөгшөөлөн төгссөн бид. Яга инээ гэдэг. Тэгээд үзчихсэн чинь Чингис хаан болохоро айгүй имжигдэг байсан байна. Юунд вэ гэхээр Монгол улсад дотоодын үйлдэл байхгүй гэдэгт амар имжилсэн хүн байдсан билээ. Байсан билээ. Тий. Тэгээд урагшаа зөндөө хүмүүсийг явуулаад тэгээд анхны төмөрлөгийн одоо нөгөө юу гэдэг вэ? Зэв гэдэг үү? Нөгөө юу нэ? Тийм, зэв хийдэг үйлдэлийг одоогийн хинти тийм хинти бай болсон байгаа хгүй. Тэрний одоо нөгөө юу нь ортсон шүү дээ. Юу гэдэг вэ? Олдурн. Тийм. Тэгээ хийдэг байсан. Хийсэн Монголд ер нь. Тэгээ Чингис хааны тэр мөрөөдлийг шүү дээ, тийм. Тэр мөрөөд одоо нөгөө дөнгөж суур тавьж байгаа Чингис хаан нэг үеэр бол тийм. Тэрийг ойлгосон хүн ерөн гэхдээ байгаагүй. Шууд хаягдцсан тэр нь. Нэг удаан ч ажиллаагүй байхгүй юу? Тэгээд тэрний дараахан тэр нь одоо социын үед чинь Монголд чинь зөндөө одоо янз бүрийн гол сүртэл хийх том үйлдэл байсан юм шүү дээ. Яг тийм одоо нөгөө хөрөнгө оруулалт хийгээд гаднаас биш гэхдээ Чингис хааны хувьд бол одоо өөрөөс одоо ийм юмтай болох юмсан, үүгдэртэй болох юмсан гэсэн юмар зөндөө юм байгуулсан чинь тэр систем Чингис хаан гэдэг систем нь дуусангуудаа хүүхдүүд нь тэрийг ойлгоог болохоро товт гадаад түнээр очоод тий одоо нөгөө Иран хүртэл явсан шв, Перс хүртэл яваад тий тэгээд тухайн газрын хүмүүсийг урагшаа хамгийн орд ингээд нөгөө хятадын одоо Бээжинг гээдсээд тэнцэн нийслэлд тавиад явжаад хүмүүсдэл тий монголчуудыг сургааг واخхой одоо янз бүрийн үйлдэлтэй товт гадаад хүмүүсийг ашиглаад явжаад үүрт юу ч үлтэйгүй тэгээ шууд ингээд ялагтаад тий одоо нөгөө их гүрэнч ингээд жижиг юм болсоор байгаад тэгээд дуусчих юм чинь тий дотоодын үйлдвэрлэгэд гоё ярьж байгаас тий манай түүхийн сургачуд тийм байх одоо ч маар төмөр хайлуулах төмрийн тий үйлдвэр зевсэг орчин юм зевсгийн үйлдвэрлэл байхгүй байна тий. Зевсэг болоо эн чи бас мэдээж уурхай бас ажиллажсэн байгаа байхгүй тий. Яг үнэ. Тий. Хангамж одоо хоол хүмс бас ингэж явчихсан байж таар нь одоо нэг үйлдэл байж чинь гэхээр. Яг үнэ. Тий. Гой төв бэйсэн тэгээд данч тэгээд томроох явцсан да тэр өвөөгийн одоо зорлогийг хүүхдүүд мартаад явсан. Аа. Тэгээд нөгөө өнгөд юу гэдэг юм болоо монголоор юу гэдэг юм бол одоо нөгөө металлургийн үйлдвэр. Тий. Металлургийн үйлдвэр гэж хэлж байгаа шүү дээ. Энэ нь
Тэгээ одоо хөвлийн үед бол ерөнхийдөө ингээ гадаад хүмүүсээр юм хийх гэсэн тийм. Тийм зарчим руу шилжиж явсан. Хайр юм болсон ба. Тийм биш үү тийм. Би бол анх удаагаа л сонсож байна яг тийм байсан гэдэг. Сонирхолтой түүх баярлалаа. Энийг та Васиди их сургуульд байхдаа судсан. Үгүй. Дээ явчаад би нэг эндэчгийг нэвтрүүлэг хийсэн нэг 7-8 жил өмн юм уу? Тэгтээ нэг тэр орт дээр очиж үзээд Монгол Япон одоо судлаачийн яриаг сонсоод ирсэн тий. Ирээд оны үед нэг эндэчгийг нэг амар баг монголчууд баг бүгд үзсэн баха нэг Чингис хаан гэдэг нэг кино гараад. Тий. Тэр чинь өстө бүр монголчуудыг өстө бараг тэр нэг дуу муу нүртэл бүр хийт мит болох шах явсан шүү дээ. Тийсэн тийсэн. Монголчуудын тухай. Бараг тэр өстө бүр үнэхээр хийт болсон шүү дээ. Тэр өстө амар явсан тий. Таадагтээ тэр үед монголд байсан байна. Үгүй үгүй тэр үед чинь би ахлах сургуульт байсан баха арай. Тийм тэр чинь надаас намайг сургуульт ороход манай багш тэр кинонд оролцож байсан билээ. Оо тийм. Японы тийм. Тэр бас гэхдээ монголчууд бас амар яг энэ арчлын үед амар хэрэг болж байсан. Тийм тийм болж байсан. Юм бид нар чинь нэг юм бариад авах юм байхгүй. Социализмаас өөр мэддэг юм байхгүй. Тэгээ нөгөө бидний яг тулж босох юм чинь нөгөө нэг нөгөө Чингис хаан гэдэг түүх ягаад гэвэл нөгөө социализм үе Чингис хаан гэдэг бол айгүй буруу болохгүй нөхөрлөл гэж сурчилдаг байсан. Тэгээ яг тэрэн дээр тулгуурж уусан. Яг л тэр барууны үзэл зүүнний үзэл мүзэлг тал нар ямар ч ойлголт авахгүй шүү дээ. Тэгэхээр ч нэг арай өөр нэг юм дэр ингэж тулгуурж уусах хэрэгтэй байсан. Тэр яг 90-ийн оны их үе тий, тэр хүндрэлийн үе. Амраа өвтөрч бол ойролцсон юм чинь яг тэр үе даван туулсан байхгүй. Картер бараа өгдөг тий. Хуваадаг тий. Хууж өгдөг. Тэгээ нэг Японоос нэг хуураас үү ирдэг гэсэн. Би Японы элчинтэй ярилцчихсэн. Энэ шин ус нисэх бодол чинь Шимизу сантай ирчихсэн үү? Хинтэй ирсэн. Биш ээ. Суу Америкт очиход суу би ч гэдээ ингээд нэр нь үрцсэн. Аа Такаокасан. Аа Такаокасан сантай ирсэн. Америкт байж одорсон. Тэгээд нөгөө шин одоо энэ манай шин нисэх бодол Тэр чин доктор засал маслаа хийжсэн. Тэгээ хоёлоо ярилцаад. Тэгээ мань хүн чинь өөрөө бас Америкт сурж ирсэн яаж сурч. Тэр чин англиар яриад би Японд мэдэхгүй юм чинь. Тэгээд ярьж байхдаа манад нэг юм хуурай сүүний сав байсан гэдэг. Ахаа. Японы лаац лаац. Тэгээ Монгол Японы тогтоо. Тэгээд тийм лаац чинь ховор штэ. Тийм юм чинь. Жайка нэг одоо гэсэн бүтээгдэхт хүн байхгүй юм чинь. Тэгвэл тэнд чинь манай юм юу гэдэг гэсэн нөгөө зүү утсаа. Зүү утсаа гэдэг ус. Тэгээ би нөгөөтг нь ингээ хөшж онгоолгоо дотроос нэг утс мут зүү юм уу хайж имэд өгдөг. Тэгээ нөгөө Японы гэхэл тийм ер нь их бүтээгдэхүүн одоо бол зүгэл захын лаац шүү дээ. Тэгээд яг тэрийг ингээ ярьчих. Тэгээд Японы элчин сайд нар их ярих энийг ярихаар айгүй их яадаг. Тэгээд тухайн хүн тусламж үзүүлсэн ингээд дурдаад нэх өөр тий. Яг мэддэг юм шиг ийм лаац байсан тэгээд хуурас үний лаац те японод их тусламж айл болгонд л байсан машин байсан нэг нэг манай байны айл болгонд л байдаг гэсэн сайн машин байсан нэг ийм хүүхдийн зургтай тэр бүр бас амар тусалсан ийм том ийм портрес арай жоохон том тэр юм уу тий тэр амар байна а зүгээр ингээл хүнээ юу гэж хэлж штэ японод ч чинь бид Монголчууд ч байлцсан шүү дээ. Дайсан байсан шүү дээ. Байлцсан хоорондоо тий. Нэг тулаан болсон тий. Тэгэхэд 90-ийн оны хүндрэлээс хойш хамгийн их туссан нь бол Японы ард хүн байдаг хэвгүй. Та бүхний таны төсөнд татвараар л одоо тэр хийсэн байгаа шүү дээ. Та чихэр аваад идэлээ гэхэд тэр чихрнээс авсан татварын мөнгнөөс л Монгол руу явуулж байгаа шүү дээ. Туураас үг дээр бас. Тэгээ айгаа сүний байгаа Япон ингээд үнэхээр ингээд туслаад дэмжид ирсэн бол тээ. Эрчим эрчим жаахан ингээд бид нар чинь тодорхойсон шүү гэдэг тээ. Хахан тийм зам байхгүй ядаж үгүй тийм биш байлаа гэдэг нь штэ.
Тэр нөгөө Нямбатар сайдын ярьж байгаа үнэн юм бол тухайн үед яагаад тэр хөрөнгө оруулах зэрэгнийг тийм хөөрхөд байдалд оруулахд зүгээр хараад явуулчдаг юм манай хэлжээ. Япон хүмүүсийн зан юм шүү. Тэгээ тийм үү би бүр гайхаад тахаа. А сүрүүгээ тийм тийм ингэ. Тийм сүрүүгээ юм уу? Ямар ч юм Нямбатар сайдын ярьж байгаа нэг үү? Хэрвээ үнэн бол шүү дээ. Үнэн бол шүү дээ. Үнэн бол тэрэн дээр хамгийн түрүүнд ажиллах ёстой бид нар чи одоо Япон монголчин бэбиндээ туслаад ирсэн шүү дээ яа те. Тэг чи одоо ярьж явах ёстой юм болоод байгаа юм шүү. Яд чи адис өвшгөл өдр гэж үгээр. Тэг ягаад тэр байхгүй юм? Гэхдээ ягаад гэвэл тийм дипломат байсан юм шүү тий. Дипломат айгуу тийм дипломат л байсан. Мэдхгүй. Сонирхолтой. Танд янз бүрийн дарамт мангад орж ирж байгаа нь айгуу. Үгүй гэж. Дөвөр бүгэн дээр үгүй. Байхгүй тий. А мэдхгүй. Манай хүмүүс одоо Монгол бизнес хийж байгаа ч амар хэцүү л гэдэг юм шүү. А тийм үү? Тийм, мэрэгжлийн хяналтынхаа ороод ирдэг учраас. Мэрэгжлийн хяналт байхгүй болсон мэт тий. Хань тгсөө. Тэгсэн чинь мэрэгжлийн хяналт чинь одоо нөгөө яам ам руу хуваалцагтад очоод айгүй айтайхан байсан гайлын одоо шалгалтын дээр одоо нөгөө мэрэгжлийн хяналтынхаа очсон билээ шүү дээ. Биш гайлыг айгүй мэрэгжлийн хяналт болгосон мэлээ. Тийм үү? Яг нэг нь татан буулгаад ихтэй тэр нь төрнөх жижигэрч байгаа юм бол энэ биш юм байна. Тэгэхээр зүгээр нөгөө нэг их мэдлүүдийн юм уу одоо шингэн хуваагаад өгч шингээгээл. Энэ бол нэг жижигрэг байхгүй. Сая би Австралид очиод ингээд ажилласан чинь мэрэгжлийн хэлтгэр нэг хүн байна. Оо тэгэл тэр хүн чинь амар ийм энгийн зүгээр нэг юм сахал махалтай ангид хэр мэртэй хувц мовцтай ингээд сууж байгаа байхгүй дүн. Тэгснээ ингээд дундуур нь за манайхаа энэ гүүрний стандартын дээр ингээд нөгөө 2-2-оор ингээд холбохгүй ингээд шууд нэгийг одоо 3-ыг алгасаад нэг ингээд нөгөө төмрөөдөө холбосон гэсэн чинь үгүй 2-2 алгасаад нэг яана гэснээ ингээд мингэснээ тэрч мөрөө нэг юм зү эй бро бро гэж мангар ингийн гар тэгснээ тэр яадгийн гэсэн чинь улсынх биш зүгээр шууд нөгөө захиалагч компани тийм мэрэгжлийн хяналт гэдэг тийм хүнийг захиалаад авчихсан юм. Тэнгүүт нөгөө хүн нь ирээд зүгээр шууд хяналт авчдаг. А тэр хүн өөрөө мэрэгжлийн барилгын хүн тий? Тийм барилгын угаасаа өмнө нь тийм барилга дээр ажилладаг байсан тийм хүн. Тэгээд тэр хүнийг шууд мөнгөний төлөө авчирчин гот нөгөө хүн чинь процесс төр нь дандаа процесс төр нь. Ингээл тий ерөөсө үдийн цаанд орлоо, манай он гарлаа, юмнуудын шалглаа, буцаад орлоо. Тэгээд нэг юм тастаасан хертэй уцтай нэг нөхөр гарч ирэл юмнуудын шалгаал. Тэгээд амар гой найрсаг зөө. Э миний өгш энийгээ ингээ ингээ хийчээрээ гэд яг ингээ нэг яг ингээ харахад тийм байгаа шүү дээ. Ингээ даа загнаад ах. Юурс тийм юм байхгүй. Ингээ ингээ хийчээрээ энийгээ одоо та өдөөс хойш явахтаа ингээ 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 хийчээрээ амар гой болж гээ. Тэр гэж мэгэл дээ. Тэснэ боцоо орчих жоох. Тэгэд энэ хүн юу юм ингэс чи. Аа наа чи мэрэгжлийн хяналт юм байна маа. Энэ нөгөө захиалагч компани хүслээд авчихт юм байна тэр хүмүүс. Тэгэл тэрийгөө явуулчихдаг. Эсвэл гой уугаа. Тэр улсын ажил байсан хөөхгүй нөгөө төрийн ажил. Төрийн тийм төрийн захиалгатай нөгөө нийтийн гүрний ажил байсан чинь тэгэл оруулаа ячдаг юм. Тэгэнт надад амар гой санагдсан тэр хүн. Амар юм friendly тэгээ нэг юм хүү. Процессыг бат одоо батчаа тий одоо юм зөв хийсэн шүү гэдэг нь устай харуул. Өөрөлтэй хүн. Тийм тэгээд тэр айгүй гой үнэн ч ажилт юм байлээ. Ингээд манайхаа ингээд манай гүрний стандарт ийм байдаг. Тийм учраас та нар ингээд холбоосуудаа ингэж ингэж хийгээрээ ингээл амар юм энгийн амар найрсаг тий зүгээр ингээл тэгэл улсаас ирж байгаа юм багхгүй тэр үн чи тэгэл юм ячил тэгэл орчихно амар хөөх тийм л юм тий тэгэл би мэрэгжлийн хяналт одоо мэрэгжлийн хяналт багхуусан болохоро багхуусан тий багам уу тийсэн чи яам дотор орсон гэсэн шүү нэг ч хүн халаагүй гэдэг юм шүү дээ манагчс амар юу яадаг вэ шүү дээ. Селингийн мэрэгжлийн хяналтаас яг өнгөрсөн жилийн өдөрт 9 сар 10 сарын үед ч юм уу. Манайд одоо нэг шалгалт хийгээд окей гэдэг. Нэг тамга дараад өгч хэрэгтэй байгаа байхгүй юу? Манайхан шалгасан гэсэн одоо баттай хэрэгтэй байгаа. Юугийн шалгах вэ? Аа, тий яг хоо шалгах хуудас гэдэг юм бэ тий.
зүгийн багны үйлчлэл ийм байх ёстой, тийм байх ёстой гэсэн юм хууц өгдөг аахгүй юу? Тэгээд уудсан чи ирдвэ. Аа. Бургоога. Одоо шалгаад өгөөж юм ана хага. Тэгээ намаа байхад бол ирдэг байхгүй юу? Намаа хот явсан сургаар ирж байна. За. Манай ажлын охин ингэ бараг ойлгох шахуу болоод ярьж байна. Бидний хувцсыг нэг брендээр нэг брендийн хувц юм сүүгүүгээ загина. Янз бүрийн шаардлага тавьчаа тэр дондаас одоо манай компани болохгүй юм бас байсан байхгүй шалан дээр сомаваа тавьсан тий тэр одоо нэг шалан дээр тавьчих болохгүй заавал энэ бодон дээр тавих ёстой юм байл та тэр мэр нь үлдэж авчих нэг брендийн ижил хувц өмсөвгөө гэж загинаад ээ наа гэд үгүй хайлаа би яри даа гэсэн чим бүр яваад өгчих чиг яне за тэгвэл тэр нөгөө дүгнэлт нь гараад ирэх гэдэг би хүлээгээд идэг аахгүй юу? Ирдгүй ээ. Аа. 12 сар болоод ирдгүү. Бүр. Тийм, бүр ирэхгүй. Цонны юм шүү дээ. Тэгээ бүр хавар 3 сар би дарга дээр нь очдог аахгүй юу? Танаас ингээд хийдэм шалгаад удаар ингээд ярихаараа дарга ирээгүй, хин коронад оссон, ингэсэн тэгсэн ингээд ерөөсө гаргаж өгөхгүй. Байсараагаад одоо 5-6 сар боллоо гэсэн. Та мэдчихэм үгүй чи дарга нь бүр гайхсан. Би мэдгүй байгаад. Үнээр мэдгүй байгаа байхгүй дарга нь. Сонсоогүй гээд. Би нөгөө аж чит нь ингээ барьцсан. Тэгээ манайхан одоо бараг нөгөө мэдгүй яагаа барьсан бүү мэдээд залхахаар ингээ загнаад байдаг. Тэгээ танахаас хүмүүс ирээд нэг брендийн ижил уусан өссөнгөө гээд загнаад ин гэсэн шүү дээ. Гэсэн чи тэг ёсгүй дээ. Тэ? Тэг хүмүүс нөгөө тэгээ нөгөө бай цагч дуудсан чи амар гачин цаар ялаад бүр гимиц өгч чи тэгсэн гээдтэй гэ би бүр ингэж бүр амар яаж байгаа вэ? Манайд нэг загсан гээдтэй чи гэдэ тэгсэн чи баг ойлгох шаху болоод тэгсэн чи манай ажилда а гэтээ эн чин гайгүй их чи зурчил гаргасан баггүй байгаа юм чи манайд ч одоо нэг тий бодон дээр тавих ёстой шал дээр тавьсан. Тийм л нэг зурчил байсан тэгээд өөр юм баггүй юм чи тэгээд гаргаж зуруулаад дараахан зурж өгсөн шүү дээ өөрхий. Яц тээ. А бас тэгээд бас гадаад хүмүүс санаа зовдог хоо манайх ч айгүй санаа зовдог шүү дээ. Тийм. Санаа зовоол ингээл. Намаа байхаар ирэхгүй шинэ. Тийм үү? Хайгад хитам хитам хийгээд юм. Гүү гадаад хүнээс ч манайх ч айгүй тийм. Бас нарагийн найзсан тийм. Ядчихаа тоо. Нуу нарагийн найзч. Нарас шуугаад ороод юм шүү дээ. Яа нэг яа таанар гэ. Муу жоохон юм л харагддаг. Гэтэ яг гоо би бол зүгээр би ч одоо өөр энэ дунд өсөж байгаа юм болохоор ингээд ямар ч үсэг өөрхөө хөгжөө л байгаа манайх чинь. Тийм шүү. Айгуу айгуу ихтэй хөгжөө хурдтай явж байгаа. Нөгөө одоо ийм байгаа байхгүй юу та нар шиг гадаад руу явж тээ. Ийм байгаа сайг нэг бодсон юм загвартай хүмүүст бол айгуу хэцүү байгаа юм шиг. Хэцүү байгаа. Бас тээ удаан явж байгаа юм шиг санаа. Миний хувьд бол Монгол аяга хурдан хөгжиж байгаа юм шиг. Би надаа бас яг тийг санагдаад байна. Аяга хурдан хөгжиж байгаа шүү дээ. Яг үнэ. Яаж мэдэрч байна? За одоо жишээ нь одоо юун дээр жишээ авах вэ? Ууж иддэг дэрэн жишээ авах. Гэхдээ ихтэй ер нь нэг юм монголчууд чинь аа айгу
хурдан шин соёлыг хүлээж авдаг хүмүүс байгаа шүү дээ. Тэ оо бараг л одоо нэг төрсэн цагаас чандаг кофе уугаад төссөн юм шиг зарилцсан хүмүүс бас байдаг шүү. Намайг анх ирэхэд чинь чандаг кофе байгаагүй шүү дээ. Яг үнэ. Тэ нөгөө Герман дэлгүүр гадаад хүмүүсийн нөгөө ортог нэг хитэн дэлгүүр дээр нэг бүр амар хуучин болсон тий одоо онгоцоор ирсэн юм аа усан онгоцоор баг ирсэн юм аа гэхээр нөгөө хуучин нөгөө нундаг чандаг кофенууд байсан би ч кофе амьдрдэг юм чи тий нэг гарч ирсэн тий нэг гашуун машин болсон байх тий тий нөгөө техникийн тос шиг өнөртэй болсон мосон нэг удаг байсан шүү дээ хүмүүс чинь тий зөвхөн хүмүүс тий Тэгсэн чинь тэр үед чи амар хөөрхөн нөгөө Индонезийн ямар кофе жилье одоо нөгөө нэг төлөнгийн амттай нэг сүтэй юутай гурван ин нэг гэсэн юм аа тий. Ин ван гэсэн юм бэ. Instant coffee нот. Тий. Тэгсэн чи одоо тэр их чи хайл хитэй мартаад дуусна шүү дээ монголчууд. Ирэн Улаанбаатар ч. Яг тэгж чинь тий. Аа тэгээд чи стандарт гэж амар ярьдаг болчээ. Тэ хүмүүс ажиглаад байна. Тэ. Тэ энэ бол ихтэй л айгүй сайн зүйл баг гэж бодод юм. Тэ утга мэддэг хүмүүс олон болосоо гэж бодож байна. Тэ өршгч өршгч. Надад ч гэсэн амар хурцтай. Би ч яг нэг улс төрийн үйл ажиллагаанд айгүйх юм итгэхтэй юм баггүй. Одоо 2000 оны сонгуулиас хойш л би ч одоо ингээд Би чи анх нэг юм брошюр тараадаг хүүхэд мөхт хийгээл те дөнгөж 8 9 дугаар ингээд тогтсон ингээл тэгэл тэрнээс хойш ингээл нөгөө нэг сонгуулийн уулзалтуудаар ингээл яваалгаа штэ тэгээд ерөөс 4 жилэр бүр ингээд ирс өөрчлөлтөд идэх хүмүүс нь бүр амар өөрчлөлтөд ингээд асуудаг асуултууд нь бүр амар өөрчлөлтөд таахгүй тэгэнгүүт би энэ хүмүүс чи аюугүй хурдтай өөрчлөгдөж байна доо гэд сая өчигдөр тэр one championship-ийн үйл ажиллагаан дээр амар сайхан дарга ингээд юм гардуулж байна л та. Чи бөөнөр бүүг орилж байгаа. Тэр чинь хүмүүс чи ингээд нэг юм ойлгоцсон биз тээ. Тэ урд нь бол ингээд төрийн ингээд том хүн ингээд гараад ирэхэд хинч бүү гэж орилдгүйсэн шүү дээ. Энэ бол тэгсэн чи ингээд бүр заал даяар ингээд бүүг. Тэ яасан? Эсрэг үсэж байгаа. Тэ хөөрхөн амтнд тэгэл юм өгвөл гяс бууж байгаа. Тэгэл буухт нь бас дахиад бүүг гэл юм. Тэр бол устдарч хүний хувьд л амар эвгүй мэдрэмж шүү дээ. Тэр нь бол ингээд заал даяараа тийм. Зодоснаас илүү шүү дээ. Илүү шүү дээ. Тэгэхээр чи ингээд хүмүүс ингээд тэр чинь заал гэдэг чинь ингээд масс те ийм тэр олоолаа ингэж энийг нөөв гэж илж сурж яах гэсэн үг байна. Вау чиш. Амар уу шүү дээ. Гэхдээ нэр би өчтөр нөгөө нэг Монгол эстэй гэдэг Уман чемпионш шууд гараал ирсэн чи хүмүүс бүгэ орилж байгаа хөөе. Яа. Би өмнөөс нь зүгээр хартааж байгаа чи. Яа. Тэр хэсгийг тэгэд гаргасан байна тий. Болчих. Монгол шүү дээ. Японд магдгүй катлч байгаа тэгэл тий. Монгол руу шууд шааж. Угаасаа шагнал гардууд гэсэн гарах ёстой гэж тас гэл бүүм үтэн бүгдэндээ гаргачихлаа шүү дээ. Эмэ шүү дээ. Та одоо тэгээд цаашдаа тэгэл зүгийг л хий гэж бодож байна тийм. Зүгий бол их гоё явахгүй миний одоо хобби гэх юм уу да насаараа зүгийтэй амьдрахад бол нэр яаж байгаа зүгийг болгоё гэсэн юм бэ. Та бол нэг эхнээсээ зүгийн мөгий гэж бодоод байна тийм. Зүгийг үзье нэг санамсаргүй. Зүгийчийн айлуудаар нэг явах нэвтрүүлгийн ажилтаа болоод Японы тэгээд очиж үзсэч ээ зүгий чи ийм өөрхөн байд юм уу гэж вирусо хийя гэж утсан. Одоо нөгөө зүгийн салбар чи айгүй сони салбар ахгүй юу? Аа 5 хүн шуумал гэдэг тийм шүү дээ. Зүгийн бол яалтчгүй амтан ч гэсэн 5 хүн шуул биш шүү дээ тий. Тэгэхээр одоо энэ зүгийн салбар чин ерөнхийд ингээд Оросоос 59 онд орч ирээд яг байх ёстой гэж байсан нөө гэхээс аваад исэн хүмүүс одоо нөө ерөнхийдөө нэг тоогтоогүй салбар байгаа байхгүй юу? Аа. Улаан номд л байдаг гэсэн нэг нэтхий тойл тий. Энд дээр зүгийн ажихгүй гэдэг юм байдаг шүү дээ. Энийг үүрэг нэг
тортой мал өмсдсэн. Монголын яг эдийн засгийг танилцуулж ирсэн баг л та. Тэгээ нөгөө усын аж ахуйгаар 59 онд орж ирсэн юм уу те Монгол. Тэгээ нөгөө усын аж ахуйгаар хүмүүс ажилладаг байсан баггүй юу. Тэгэхээр одоо хүртэл энэ нөгөө усын хизээ нэгэн цагт усын зүгийн станц гэдэг юм нь эргээд ирэх байха гэж бодож байгаа хэсэг хүмүүс нэр байдгийг. Хувийн хэм бүртлээ. Одоо тэгээ дээрээс усын станц гэдэг нэр төтийн одоо хүртэл байдгийг. Тэгээс судалгаа хийхгүй битэртэй зэрэгцээ зүгийн бол зардаг байхгүй юу? Гэтэ энийг чи хин ч мэдэхгүй байх. Дарганаар ч бараг мэдэхгүй. Нэг юм бэ тий. Тэр усын юм уу эсвэл усын станц нэртэй юм гэсэн штэ. Бадсан бэрт байсан. Одож байгаа. Аа тэгээд одоо энэ хизээ нэгэн цагт усын том юмтэй болох уу ха гэсэн байдлаар хүлээж байгаа нэг хідэн хөгшчүүдээс байдин. Тэгээд тэгээ нэг хаягдсан гэх юм уу одоо нэг тоогтойгоо салбар болохоро нэг одоо хүмүүсийн сургаалт юм тэр одоо тэвтэй хийгээд яас юм багхгүйхгүй нөгөө соён гэгээр дүрц юм уу багх тий. Тэгээд бид нар чи одоо нөгөө зүгийн балай ийм тийм гэж бичээ явахаар чи юуга мэдтий одоо хойноос ирээд тод манаах гэдэг энийг хэлтий. Салбарын хаяггүй хэцүү байсан эхний элчэнд ялангуяа. Шинэ хүн ороод ирэнгүүт ингээд л ер нь режект их тал руу. Тийм. Томоко яхара бид нар бас үнтэй зөгийн бол зартын хөд би хамтхан зөгийн бол зараад за энэ үлчиг бол бас яа гэх юм үнтэй зараасан гээд. За энэ болохоор чи Японы хөд бол аюу сонин баа байна чи. Тийм шүү. Манад амир сонь үнтэй юм зөрглөөр загнаад тий. Тэгээд ихтэй энэ чи одоо бид нар одоо нэгэнт одоо салбарт оссон юм чи ялангуяа залуучуудыг олон болгоод одоо байгаа залуу хүмүүс за хөгшин чамаагүй тий ер нь ингээд би бинийг ойлгох уур амьсгалтай болохгүй гэж бодоод тий одоо нөгөө цэлингээс сахуулаад үгүй манай зүгийн нэг үлгээд бас байдгийг очиж үзчихсэн тий үлгээгээс сахуулаад юу хүртэл халахгүй хүртэл явдаг байхгүй явж зүгийчтэй ууцаад явтын жил болгоо ер нь. Тэгээд тэгэхээр чи монголчууд чинь нүүрэн дээр ингээд инээж чад цаана муултаг манай японочууд шиг хүмүүс биш шүү дээ. Ерөнхийд айгүй зөөлөн хүмүүс те. Тэг ойлголцоход нэг хамт хоол идэхэд одоо хүчин шахуу танад хоног игээд очоод хонхот ингээд ойлголцоод айгүй сайн найзууд болоод явчихдаг. Тэг тэрэн шууд бизнес дээр бас маш сайн үл үзүүлдэг. Монгол хүн тийм. Тийм одоо монголчууд бол айгүй зөөлөн тэгээд тийм бусдыг гомдох дургуй хүмүүс шүү дээ. Тэг ер нь бол ийл тийм. Сэтгэл хөдлөл нь ийл юм шиг ба тийм монголчууд. Би нэг яг л би н хойд солонгос явдаг байхгүй. Хойд солонгост. Орчны Монголын алдартай дуучны орчуулагчаар явсан. Англ орлоо гэхдээ солонгос руу. Тэр нь хойд солонгосуудтайгаа уугаад Монголоос нэг хар Чингис юм гслаглаг юм хатуу архи авалт юм. Тэгэл нөгөө ч бас нэг сөөж өмөөж өгөө тайлал. Тэгэл ах уугаал мах гэдэл. Оо тийм 5 хоногдгүй яалаа. 5 хоногт бараг 5 өдөр мах өвж гинэ. Би тэгэхээр өхрийн мах уу? Оо тийм өхөр мөхрийн ингээд мах. Бас тэгэд би асахгүй юу? Ууд сууж байгаа. Хөөш. Та нар одоо ингэ 5 хоногт ингэ өдөр болох ингэ мах зах шарж өгөөд их. Монголчууд мах иддэг. Гэхдээ өдөр болох ингэ идэхгүй шүү дээ. Наа чи их хүнд шүү дээ. Наа чи ингэ гэсэн чинь аа л гэдэг. Тэгээ нөгөөтөө уугаал ингээл архи мархаа уугаал. Монгол архи бол хатуу байна маа ингээл. Тэгсэн явахын өмнөхөн чөлөөдгээд нөгөө хой золонгосуудтай ингээл яс чинь ингээд монголчууд ингээ яг ууралж байгаа баярлж байгаа сэтгэл хөдлөж байгаа нэг нүүрэн дээр ийл байдаг гинэ. Тэг нуудгүй гинэ.
Тэгээ би хавсаа монголчууд ингүүтэн сэргүүлээд асууж авахгүй. Харьцуулах гэв. Энэ яг энэ чинь нөгөө хятадууд ирнэ, сингаанууд ирнэ, сингапуруд ирнэ. Тэгсэн тэд нар тэгж илээ. Яг олон жилийн өмнө юм чи тээ. Олон сингапур ч юм уу хятадас ирсэн хүмүүс бол бид нар өөстөө гоё үйлчлээ, баярлаа гэж хэл. Тэгсэн мөртлөө бид нарт дараа ингээд бидний ингээд дэши дараг маран ч юм уу танаа энэ чинь тэгсэн юм гэсэн ингээд хэлсэн матцсан гэдэг. Бид нар болохоор ингээд яг ил ингээд тийм ингээл баярлж хөөрж байгаа ингээл ууралж муралж байгаа ингээл яг сэтгэл дундаа бүгд ийл гинэ монгол шиг нүүдэлцэн зам баха. Тэгээ тэр нь тэднэрт их таалагдсан гэсэн шүү дээ. Тэ? Айгүй гоё таалагдсан. Оо өстой гоё. Яг ингээл нуудгу. Дургу байсан ч гэсэн ингээл инээж байна. Манайхны ч нэг бахархдаг зан чанар байдаг гэсэн юм. Би шууд хүнийг нүүрэн дээр л хилдэг. Тэр чин бүр ингээ бахархдаг зан чанар нөх. Ер нь бол бүдүүлэг хүний шинж чанар шүү дээ. Ер нь бол шууд дотроо бодох юм онцлог байна уу? Тийм онцлог байна уу? Гэтэ монголчуудын хувьд бол энэ чинь бахархдаг шинж чанар байхгүй юу? Шууд нүүрнээр л хилждэг шүү дээ. Ер нь сайн бодохоор тэр хин ашигтай юм бэ гэсэн юм бас байдаг тийм. Ер нь бол тэр үнд өөртөө л ашиггүй байхгүй юу? Ер нь тийм байна. Би таны сая японочдод ингэдэг хэрэг л хэлэхгүй. Тийм. Японочдод ингээд далд нь ингээд хэлдэг юм тийм. Японочдод тийм үү тийм. Би юу? Ер нь тийм шүү дээ. Японочдод бол ингээд инеж агаад болон болон бүтэн бүтэн гэж агаад тэгээ салсны дараа гэж ингэсэн шүү дээ. Хүндэр юм байна. Томог. Тэгээд Монголд хүндэрч байгаа. Яг нүгдэлдэг адил юм бол. Тэгэхээр ер нь хүн тодорхой хариулт хэлж явах хэрэгтэй тийм. Тийм. Болно гэвэл болно, бүтэхгүй гэвэл бүтэхгүй тийм. Тийм, өвөртөө амар шүү дээ. Бол болно, болно л гэдэг ингээд яваад хэвчихсэн шүү дээ. Хүнийг ингээд хуураал хий ингээд найдварт төрүүлээл тийм. Тэгээ хизээ нэг загт болох юм үү дээ гэдээ японочд хэлдэг байхгүй. Тэр чинь хизээч тийм юм болохгүй на гэсэн үг байхгүй тийм зар юм. А Япон хүн үү тийм? Тийм. Монголчууд ч вэ? Тэгээ би оржуулах чихтэй хаяа ингээд хүний а орчуулах одоо санамсаргүй хийх болчоод тэгж байгаа даа болохгүй илгүүдийг ихэд би одоо юу гэж орчуулах ёстой вэ гэдэг наймаа боддог байхгүй Япон Монголын хооронд юу юм зөвшөөрөхгүй байна би ойлгох чи одоо наад чинь бүтэхгүй санаа байна бид нар хамтарч ажиллахгүй юм байна гэдэг юм ойлгоод гэтээ орчуулахад бол тэгж болохгүй байгаа юм чи тий Тэг би гэтээ японоор бол Японцод бол хоорондоо тэргээр ойлголцоод аа энэ бол одоо ингэ болох юм байна да тийм. А Монгол хүмүүс бол болох юм байна гэж байна. Тийм ойлгоно тийм. Болох зүгээр зөвчд бол одоо энэ чинь ялгаа байгаа байхгүй тоо. За ерөнхийдөө манай нэвтрүүлгийн маань хугацаа ингээд өндөрлж дээ. Тэгээд сайхан ярилцлаа. Гоё инээлээ тийм. Гоё хоб бацлаа гэдэг. Тийм. Гоё айгүй гоё дугаар боллоо гэж бодож байна миний хувьд. Юу н хүмүүс нэг юм хөнгөн юм даа амьд юм шүү дээ. Ингээл нэг хүндрээл те ингээл нэг ус төржөөл ингээл нэг амар тийм юмд бол нэг яахгүй ингээл гоё айгуу гоё хөнгөн байсан томоко та маш томоо аригато заамашта аригато сайхан ста амар гоё мейк ап хийлгэсэн юм тий тэрнээс миний дуртай дуу чинь мариатай амар адилхан байна такив чи мариатай тий такив чи мария нас орцсон гэсэн те такив чи үгүй шүү дээ үгүй юу аа Эсвэл өөрч гэлөө өөр дуучин ч гэлөө яг Кочи Мариотой Twitter даяар л таныг ярил л шүү дээ. Ямар гоёлцсон. Амар гоёсон. Twitter-ийн од Томокотойгоо ярилцахад сайхан баярлалаа.